Өнөөдөр хэдүүлээ хэрхэн яаж Minecraft дээр ийм өнгөтэй нэртэй болохыг хийх болно. Өнгөтэй нэртэй болох талаар үзэх болно. Үзэх хичээл заанаа татаад тоглосон юм аа. Яаж хийх вэ? Заах. Энэ бол ямар нэг атом атом бол биш. Зүгээр пропорцлогоороод тэгтийн үг тийм ээ. Энний өмнө эстэ чин нэг юм давхарсан эс гэх юм да. Тиймэрхүү юм байгаа. Тэрийг дарна. Скул зарим үсэн дээр нь байдгүй. Тэр нь бол энний энэ хажууд нь байдаг. Ер нь тэгээд нэг нь зинхэнэ өнг, хоёр нь ногоон өнг, гурав нь нэг бүдэг зэгэр өнг, дөрөв нь улаан өнг л тийм юм байдаг. Тэгээд нэг гээд YouTube Тэмүү явахлаа үгүй байгаа юм хта. YouTube-ор Тэмүүка. Тэнгэ болж байгаа. Та нар өөрснийхөө үсэн юм жолно. Яг гэвэл миний холонгод ингэж их юу болохоор ингэж зайн багтахгүй байгаа юм л та. Үсгтэй болонгод. За. Гэдэг нь дэмжлэг ингэж дуусчихна.